Яа би нөгөө тийг гаргаж өгөхгүй талдаас нь ингээ сүү өрөхгүй явж яана би өсса гайгүй болоо гэж утсан чи явуулах гэж. Гайгүй болоо гэсэн чи яг мэлэх гэдэг. Манай энэ доотолт нөгөө бензин колонк гэдэг аахгүй. Тэсгүй бензинийг ихээр авсан. Манайд бүх юм ачсан. Би сүрхгүй. Артаас нэрч. Үйлэхгүй байх гэж хөөрлөчлээ. Ямар эвгүй би. Энд чинь үсэх гээд ирээд ирлээ. Үси. There. Сайн тэрх юм уу? Nemo. Окей. Just me. Ямамита. Зөндөө юм зэрэг заяа. За. Миний хүзэндээ. Зөндөө юм зэрэг. Мөнгө өгсөн. Окей. Миний хүзэндээ юм үзээ зөндөө юм сраад ирээрээ заяа. За. Окей. Маа ч гоолцаг ах их нэртэйгээ тоглоод ирээрээ заяа. Бай. Мами мэйята. Тэгсэн. Мами мэйята. Маркос. Очноос. Зөндөө гоё юм үзээрээ заяа. Мами яа. Бай бай. Мами мэйята. Амар эмоцтой юм да. Хүүхдүүдээс ганцхан. Хамгийн их санах нь наадах юм баг та. За. Ой. Яа анхлаа. Хэд мамиг. Мамига баяртагч. Хүмүүс бензин авах гэдэг нэг. Бай. Ой, санийгаа мөсөхгүй шүү дээ. Бай бай. Юу гараа нэ? Мөнгө хийгээ. Судлаагүй юм шиг чи. Bye. Мөнгө. Мөнгө хоёно. Яа. Анхлаа. Хоёно. Зэнгээ томсон тусацсан. Анхлаа. Хатан гоё юм уу? Онгоцны бол гоё юм уу? Мөнгөлээ. Хоол нь гоё юм уу? Тэгвэл мөнгөлээ сайн идэж байна. Анхлаа миний охин маш сайн идэж штэ. Яа. За видеод пастагсан. Рөлиг өнө. Мөнгөлээ. Дэрүли? Я дэрүли? Я. Мог. Вайди. Мола. Вая. So, Bayana. Hello. За би ирлээ. Оёсоо дэвтэйчлээ. За, хүүхдүүдийнхээ нөгөө Монгол явсан талаар сонь сайхныг яриач гэсэн байсан.
сонь сайхныг яриад хүүхдүүдийнхаа Монголд байгаа бичлэг влогоо оруулаач санаад байна гэсэн хүмүүс бас Facebook, Instagram-аар юу бичсэн байсан. Сэтгэлдсэн байсан. Тэгээд тэр хоёр анхаалан мөхөөлөгийн хувьд болохоор бичлэгүүд зөндөө байгаа. Facebook дээр, Instagram дээр яг нөгөө дагдаг хүмүүс маань байх юм бол тэр хоёрын бичлэгийг бол байнгын оруулж байгаа рил хэлбэрээр. Тэгээд миний хувьд болохоор яагаад сүүлийн үед влог ингэж хоцроо би сая харсан чинь 3 сар ерөнхийдөө влог хийгээгүй байна. Тэгээд өчигдөр нэг влог орууллаа. Тэгээд 3 сар влог хийгээгүйсэн чинь яг үнэндээ төсөөрчт юм байна. Бүр төсөөрөөд яаж влог хийдэг вэ мартцсан байна. Гэхдээ яг нөгөө эргээд сэргээхэд жоохон цаг орох бах. Ягаад гэвэл угаасаа анханасаа нэг тийм нөгөө удаа ярьдаг. За тэгээд нөгөө хамшаалдаг нуршуу эднэр чинь бол яг хിവэрэ байгаа. Тэр бол засрахгүй. Одоо влог хийгээгүй удачгаар тэр маань ер нь засрах нь битгийл бүр нэмэгдээд гараад ирэх баха гэж бодож байна. Тэгээ уучлаарай та нар маань. За тэгээд нуршиж жагаад эхнээс нь одоо яриа та тий сэн сахнасаа. Манай хүүхдүүд 2 сар болсон. Эхлээд нөгөө сүхвэ хөргөж өчөөд тэгээд хүүхдүүдээ үлдээчээд тэгээд сүхвэ буцаж ирээд тэгээд манайх нэр шинэ ресторантай болсон. Шинэ ресторанныхаа засвар нөгөө ажилдаа шинэ ресторанаа засгаад тэгээд сүхвэ хүүхдүүдээ өгчөөд буцаад хүрээд ирсэн. Ерөнхийдөө бол энэ 100 маш завгүй тийм ажил хэрэгч үнэхээр завгүй 100 амжилттай гэх юм уу тийм 100 болж өнгөрлөө. Тэгээд хүүхдүүдээ байхгүй байх хугацаанд маш их зүйлийг амжуулсан. За тэгээд сүхвэ аваач хөргөж өгөө тэгэхээр анханасаа хардаа ингэсэн. Манай хүүхдүүд ч ямар ганц юм уу 2 тийм цөөн тооны хүүхдүүд биш. Бүр 4 хүүхэд учраас бид анханаас нь за нэг хүнд ингээ хариуцуулж өгье хүүхдүүдээ. Тэгээд тэр хүн л одоо хааш нь иш нь авч явах те хөдөө гадаа явах за ийш тишээ хөргөж өгөх ийш тишээ эмээ өвөг их рүү явах ч гэдэг юм иймэрхүү юмнуудыг ингээд яг л нэг хүн ингээ гардаад хариуцаад одоо тэдний гэрт амьдраад ингээ байна гэд анханасаа яриад тохироод тэгээд тэр хүн хин байсан бэ гэхээр манай сүхвэгийн ихрийн өрөөсөн бүсгүй байсан. Тэгээд манай сүхвэр чинь ихэр тэгээд ихрийнх нь өрөөс нэмэгтэй байхгүй. Тэгээд тэднийх чинь яг манай 2 багтай ойролцоо насны 2 багаас нэг насны за 3-4 насны ч юм уу ах тийм 2 хүүтэй бага насны 2 хүүтэй. Тэгээд тэдний өшөө нөгөө нэг хүүхдийнх нь хүүхдүүд эднэргээд бас яг ойролцоо насны хүүхдүүд гэх мэтчлэн ерөнхийдөө бол манай энэ хадам тал чинь маш их тийм ойролцоо насны жижиг хүүхдүүдтэй байхгүй юу. Тэгэнгүүт яг тэдний талаар ерөнхийдөө энэ зуны өнгөрсөн зуны амралт ерөнхийдөө манай хүүхдүүд дандаа хадам талаар байсан. Манай талд болохоор ирсэн. Гэхдээ нэг удаан хугацаагаар олон хоногор ч юм уу тэгж ирээгүй. Ер нь ирчээд тэгээд нэг хэд хоноод эмээдэр хэд хоноод тэгээд буцаж исэн. Ерөнхийдөө нэг иймэрхүү байсан Монголд. Тэгээ мэдээж яг нэг хүнд ингээд хариуцуулсан болохоор үндэ бүр санаа сэтгэл амар байд юм байна. Хүмүүс надыг хүүхдүүдээ санаж гин үү яаж ийн гэдсэн. Би яг үнийг хэлэхэд ерөөсөө санаагүй. Явуулахад жоохон уйлсан, явуулахад гаргахад нэг тийм ингээд тэр эдийг ингээд машинаар манай хэд чинь нөгөө юу яасан баггүй юу? Аав нөгөө машинаа бариад хүүхдүүдтэйгээ Стокгольм руу явсан баггүй юу? Тэгээ яг тэд нарыг ингээ машиндаа суугаад явхад ингээд нэг жоохон эвгүй болсон. Тэрнээс иш тэгэл угаасаа ажиллаа хийгээл өглөө гараал орой тэг ямар ч нөгөө завгүй тэгэж нөгөө санж эморч гүйрэх тийм зав зай байдгүй мөлий ерөөсөө зав өгөөгүй. Тэгээд юу яасан? Зөвхөн ч ерөөсөө 7 хонцоод ирсэн үү 10 хонцоод ирсэн үү Монголд.
Тэгэл хүрээд ирсэн. Тэгээ манай хүүхдүүд чинь Монголд ерөөсөө наадамч үзэл үрчин ялаа наадам үзээд зунжингаа ер нь хотод шахуу байсан. Тэгээд хөдөө Мерсээр ганц нэг явсан. Тэгээд тэгж явахдаа хин Маркус болохоор маа тэр хиний хүүхэдтэй Өсгөөгийн ихрийнхэн хүүхэдтэй цуг ойролцоо насны дээр нөгөө хүүтэй цуг тийм нөгөө кемпинг юу гэх үү тэр одоо тийм нөгөө нэг курс одоо жудогийн курс би тэмрийн тийм нэг курс байгаа байхгүй юу хүүхдүүд үгүй тэр би нөгөө нэг найзынхаа хүүтэй хамдурж байна. Маа нөгөө найз мөнөгийн хүн тийм жудогийн курст явдаг. Тэгээ бас яг нөгөө зуны кемпинг тийм амралтанд явдаг юм лээ 7 хоногор 10 хоногор. Яг тэр нөгөө курсынхаа хүүхдүүдтэй 100 багш нь аваад хөдөө явдаг. Тэгээ яг тэрэн шиг тийм нөгөө хүүхдүүдийг цуглуулад нэлээд нэг 7-8 хүүхдүүд гэсэн баха хүүгүүдийг цуглуулад тэгээд яг тийм нөгөө хөдөө яг махан саваа бариад яг тийм кемпинг юм амралтаар тэгж явсан. Тэрэн дээр л манай Маркусын зүрх өгч ноён нуруу хугарсан байдгийм аа. Яа Өсгөөдөр бас яг тухайн үедээ яана нөгөө Маркусыгаа бүр чангалаа ичлаа да. Хамгийн анх удаа Монгол явангууд амар тийм нөгөө юу нөхцөлд. Монголд байгаа хүмүүс болохоор эр хүн зүгээр хатсуун чирэг болно эр хүний нөгөө хатсуун гэдэг үлээ. Одоо өсөж таарахыг мэдрэх ёстой байдаг гэдэг аахгүй юу? Монголд байгаа хүмүүс бол тэгээд байгаа юм. Би бас гаднаа бас яг тийгээ санал нэг байгаад байгаа. Яг тэгэхээр энд байгаа ер нь эмэгтэй, эрэгтэй, ер нь хүүхдүүд чих нэлцгай, бүх юм нь бэлэн зэлэн, өсөж үзээгүй, даарч үзээгүй, хурж үзээгүй, тийм нэг одоо бэрхшээл ерөөсөө мэдгүй байгаа байхгүй юу? Энд байгаа хүүхдүүдийн ганц бэрхшээл нь ерөө хичээл хийх. Ээж аав хичээлээ хий, ном унш гэж үглэх дуулах. Тэр л ер нь энд байгаа хүүхдүүдийн том проблем бэрхшээл байгаа байхгүй. Тэгээ Монгол руу яваад хамгийн анх удаа очихт нь одоо нэг хүүгээ жоохон гашраачуудаа сэтгэл зүйн гайгүй байгаадаа дахиж Монгол явахгүй гэж хэлэх үедээ гэж би дотор аяух айжсэн. Жоохон дотроо хүүгээ бас нөгөө одоо өрөвдөжсэн. Юу ч мэдэхгүй, олигтой монголоор 5 үг ярьж чадахгүй. Тийм нөгөө одоо юу гэдэг лээ өөрийгөө илэрхийлж чадахгүй яагаад байгаагаа монголоор сайн бүрэн ойлгуулж чадахгүй штэ. Өстой идэ ууа гэдгээс өөрөөр нөх ойлгохтой монгол хэл яана би ойлгох гэдэг. Тийм нөгөө Маркусгаа ингэ хөрвцсөн байхгүй. Тийм очраа мэдгүй чиг нөгөө өндрөөс цаашгүй штэ манай Маркус чи айгүй өндөр болсон. Тэгээд өндөр нөгөө дими гонцгой гэдэг шиг өндрөөс цаашгүй тэгээд өстой чиг нөгөө юугаач мэдгүй хүүхдийг амар огцон бэрхшээл үзүүлээ те. Тэг хөдөө бол гоё л да бидний хувьд Монгол ахуй, Монгол төссөн, Монгол ахуйгаа мэддэг. Бидний хувьд бол Монголын хөдөө бол бүр жаргал дивааж штэ. Тэнгүүч яг энэ өсвөр насны ийм хүүхдүүдийн хувьд хөдөө гэдэг бол зүгээр яг Монголд байгаа хүүхдүүдийн хувьд бол морь мал дээр өссөн ч гэдэг морь малаа мэддэг, Монгол ахуйгаа мэддэг хүүхдүүдэд бас өөр байж магадгүй. Маркусын хувьд болохоор юу ч мэдэхгүй, тас харанхуу, стажинг нөө дулаан хүнжил парта байшин хамнаас авдаг. Ийм хүүхдүүд бол хөдөө бол зүгээр бүр ингэсэл юм шиг байгаа. Би яг тэрийг бол дотроо мэдээд байгаа байхгүй. Дотроо ингээд бүр ингээд өөрийнхөө биедээр бүр амссан юм шиг мэдж байгаа байхгүй. Тэгээд тэр нь 10 хоног байсан. Тэгээд тухайн үедээ болохоор хэрвээ би ойрхон байсан бол ойрхон хажууд нь очиод аягүй хүүгээ авчирчих байсан баха. Би чадахгүй байсан биш магадгүй. Гаднаа би тэгтээ нэг хүү болж яа тийм чадна нэг ч гэсэн тийм нөгөө Монгол ахуйгаа мэдрээд ингээд
Монгол хүн гэдгээ мэдээд ингээд хүрээд ир хөдөө гэж ямар байдгийг, ямар өглөө босох ямар байдгийг, за өглөө нөгөө хүүтэнд өглөө эрт 6-д босгодог гэж байгаа байхгүй. Тэгээд уулын орой гүйлэгдэг, тасгал хийлэгдэг. Одоо нөгөө яг тийм өсвөр насны хүүхдүүдийг ингээд чирэгжүүлдэг тийм сургалт маягийн юм байгаа байхгүй. Яг Монгол хаваараа Монгол хоолоо хийж иддэг, өөрсдөө ус түлээндээ авдаг гэх мэтчлэн яг уул нь бол амар гоё тийм сургалт байгаа байхгүй. Тэгээд маш гоё сургалт, маш тийм нөгөө нэг өчр болгоно гэж ярьдаг штэ. Хүүхдүүдийг одоо өсвөр насны эрэгтэй хүүхдүүд одоо ямар байгаа лээ. Тийм нөгөө нэлцгай байгаа штэ тий. Ялангуяа хотод өсөж байгаа хүүхдүүд за гадаадд өсөж байгаа нь бүр бүх юм нь бэлэн ч гэдэг юм уу. Тэгээд хүнээс үг сонсч чадахгүй яг тийм өсөд байгаа байхгүй. Тэгээд Маркусыг явсанд би болж миний хүн жоохон ч гэсэн юм ойлгоод мэдрээд ирэх гэж бодсон. Тэгээд нэлээ өрөвдсөн дотроо би ингээд өмөрсөн яаж байгаа бол тоо яана гэл. Гэтэ гайгүй аюу гоё яваад ирсэн. Маш сайн багштай тийм олон тийм хөвгүүдтэй ингээд аюу сайн яваад ирсэн. Тэгээд жоохон ингээд зүрхэн өгсөн байж магадгүй. Гэхдээ гайгүй ямар ч гэсэн би миний нэг айжсэн юм би дахиж эзэж Монгол явахгүй гэж хэлэх үедээ гэж айжсэн. Гэхдээ тэгж хэлээгүй. Миний хүү явна гэж байгаа. Дахиж явна. Ээж нь дараа жилийн 100 та нарыг бүгдийг аваад явна. Хэдүүлээ гоё хөдөө амьдрын. 2 сар хөдөө хэдүүлээ амьдрын. Турх шиг хөөгөөд гоё тийм нэг малтай айлын хажууд ингээд цүү цагаагаа өөрсдөө боловсруулад одоо юу гэдэг өдөртний 2 литр 3 литр суудалтаж аваад тэрийгээ өрөм гаргаад тараг бүрээд айраг одоо айраг бишээ ааруул хийгээд гээд ингээд хэдүүлээ гоё 2 сар тас хөдөө ямар ч уцгүй ямар ч тийм одоо сүлжээ байхгүй ийм гоё газар ингэж идэвхтэй яг гоё монголоор амьдрна гэд хэлсэн. Маркус болохоор хөдөө би хөдөө дурггүй гэдэг байгаа байхгүй. Тэгсэн мэтлээ ээж нь хамт явнаа. Ээж нь хамт явах гоё юм гэдгсэн чинь окей гэсэн. Тэгээд ямар ч байсан Маркусын хувьд бол тийм байна. Хоёр ихрийн хувьд бол үнэхээр дэваажин байсан. Яой анхуулаа нилээн тийм муу зан сураад ирсэн. Тэгээд муу зан юу вэ гэхлээр буртаа юм харсан юм аавна гэдэг. Одоо энд бол тийм байгааг байхгүй юу? Энд бол үгүй бол үгүй юу яриад байгаа. Хагасаа өдрөл ганцхан чихэр идэнэ. Швед чи ер нь тэгж өдрө болгон чихэр амттай идэггүй байхгүй юу? Тэгээ ганцхан хагасаа өдөр чихэр идэнэ. Үгүй тийм байхгүй гэж за. Тэгээ угаасаа л орон даяар улс даяараа ер нь хагасаа өдрөл амттай идэнэ гэд тэрийг бүр мэддэг. Бүр одоо 0-оос жоохон нэг настайгаас ахуулаад бүх хүмүүс нь хагасаа өдөр бол чихрийн өдөр гэж мэддэг учраас энд өсөж байгаа энд амьдарч байгаа хүүхдүүд ер нь тэрийгэ мэддэг байхгүй юу. Тэгээд Монголд очисон чинь их муу зан сурсан байна. Ахуулаа яасан бэ гэхлээр туртаа үедээ чихэр чихлаад амттай иддэг болсон байна. Авъя гэж хэлж орилж одоо ууралж хүн айлгаж одоо авъя гэсэн юм авдаг ахуулдаг болсон байна. За тэгээд уурлаад ингээд зөрүүдлэх юм бол бүхнийг дийлдэг болсон байна гэх мэтчлэн маш тийм нөгөө нэг муу талаараа их өөрчлөгдөж одоо тэгэж нэг хүн дийлж болд юм байна. Эднэр надад ингэх юм бол эднэр бол миний юу гэснийг өгнө гэдэг ийм нэг юм сурж ирсэн байна. Угаасаа ах эгч нар нь тэгэж эрхлүүлсэн байна. Тэгээд мөнхөлийн хувьд бол нэлээд тийм мөнхөлөө яасан бэ? Мөнхөлөө ямар талаараа өөрчлөгдсөн бэ гэж асуусан байсан. Тэгээд мөнхөлийн хувьд болохоор нэлээд тийм юу болсон байна? Нээлттэй айгүй тийм аргагүй штэ тэнд чинь айгүй олон тийм нөгөө үе тэнгийн хүүхдүүд байгаа байхгүй юу? Яг ингээд бичлэгнүүдийн ингээд одоо манай хэд чинь хүүхдээ санаж байгаа гэж би чинь нөгөө байнгын бичлэг явуул гэж хэлдэг болохоор бичлэг явуулна л да над руу. Тэгээ байнгын юу хийж байгаа
яаж тоглож байгаа, хаана явж байгаа гэдгийг баян бичлэг явуулдаг гэсэн. Богино бичлэгнүүд. Тэгээд тэр бичлэгнүүдийг ингээ харахаар мөнхүүлээ голцоо тийм нөгөө ихэн үедээ штэ голцоо тийм ганцаараа тоглоод өөрийгөө л тэрүүгээр ингээл авч яваад нэг тийм олон божигнсан тийм хүүхдүүдтэй очиж ингэж дунд нь орж ингээ алдахгүй байгаа байхгүй. Тиймэрхүү байдал ажиглагдаад байсан чинь яг ингээд жигдрээд одоо нөгөө сүүлийн сар руугаа за сүүлийн нэг хагас сар те 15 хоногт бол нэлээд тийм божигнаж нэлээд хүүхдүүд дунд орж ингэж тоглож байгаа аюух ажиглагдсан. Тэгээ би мөнхүүлээ нэлээд нээлттэй болоод ирлээ дээ гэж анзаарсан. Тэгээд монголоор хэр сайн ярьж байна, монгол хэл сурсан уу гэдсэн. Тэгээ монгол хэл болохоор айгүй хөөрхөн монголоор ярихад ойлгодог болсон байна. Тэгээд бүр яг ингээд монголоор дурчимтал ингэж ярихгүй ч гэсэн хид хідэн үгтэй болсон байна. Тэгээд тэр үгээ болохоор монголоор шведээр ч хэлдэг. Тэгмүүдээ монголоор би хэлэнгүү тэрийг аягүй сайн ойлгоод тэгээ хариу үйлдэлээ гаргадаг болсон байна. Гэх мэтчлэн монгол явсны давуу талууд маш их байгаа. Тэгээд би түрүү хэлхээ мартсан байна. Монголд нөгөө эмээн, өвөн, одоо манай хадам талынхан бүгдээрээ нөгөө манай хадмагчин таван буудалд юм хашаатай. Тэгээд тэнд ингээд олуулаа ах дүүнэрийн хүүхдүүд ингээд божигндаг. Маш олуулаа, маш гоё тийм халуун дулаан гоё байсан учраас миний одоо сэтгэл санаа хүүхдүүдтэй санаа зовж гэдэг юм уу ямар ч тийм байгаагүй. Тэгээд яг нөгөө нэг хүнд ингээд хариуцуулаад за чи манай хүүхдүүдийг ингээд хариуцаж авч үлднэ. Манай хүүхдүүдийг хин нэгэн юм үзүүлээ, тийшээ явъя, хөдөө явъя, инээ тэрэ гэх юм бол чамаас заавал зөвшөөрөл авна. Тэгээд чи бид нартай ярилцж байгаад ингээд хэдүүлээ яах ихээ шийднэ. Тэгэхгүй бол энэ олон хүүхдүүдийг одоо тэр нь ч тийшээ явна, энэ ч тийшээ дангуулж явъя, тийм ч юм үзье гэх юм бол талын нэгээр тараад одоо хэцүү. Тэгэхээр чи л анханасаа хариуц авч явах гэж байгаа хүн бол юм үзүүлэх гэж байгаа хүн бол чамтай ярина, чамаас авч явна. Чи буцаач тэднэрээр одоо хүргүүлдэг юм шиг юм. Ийм журмаар явнаа гэж хэлээ. Тэгээ манай тэр зөвхөгийн ихэр маш сайн харсан. Үнэхээр би тэрийн хувьд бол сэтгэл дүүрэн бүр ингээд хүн чинь ингээд санаа зовдөг юм ба штэ. Хүүхдүүд маань тэнд ингээд маш сайн байгаа. Маш сайн орчин, маш сайн хоол ундтай, сэтгэл санаа сайхан, тавлаг, тухтай, тоглоод, божигнаад ингээд таван буудалд очиж шороо идээ. Тэгээд буцаж нөгөө байрандаа очиж усанд орж нэг хүн төрхөндөө ороод гэх мэт ингээд яг нөгөө Монголын ингээд божигнсан амьдралыг биеэрээ ингээд үзэж байгаа байхгүй. Тэр нь бүр ингээд маш гоё байсан ээж хүний хувьд ингээд болоодоо ашгүйтэй ингээд Монгол орчин, Монгол ах дүүнэртэйгээ тий үеэлүүдтэйгээ ингэж ойртож анх удаага ингэж зуны өнгөрөөсөн нь миний хувьд ч манай хүүхдүүдийн хувьд ч үнэхээр гоё байсан. Тэгээд ирэх жил дахиад явъя гэд хэдүүлээ яриад тэгээд эртнээс би тэд билет аваад эртнээс одоо зуныхаа амралтыг төлүүлж ин тэрний юу гэхээр түрүү хэлсэнчлэн хөдөө явна. Тэгээ хөдөө очиод гэр бариад гэдэг юм уу гэр түрээслээд ингээд маш гоё одоо Монгол ахуйгаар амьдрнаа. Жинхэнэ Монгол ахуйгаар амьдрна гэж бодож байгаа, төлөвлөж байгаа. Тэгээд нэг тиймэрхүү байна. Тэгээд Жасмины хувьд болохоор Жасмин нэлээд уйдсан. Маркусын нэг найз нь байдаг байхгүй бүр нөгөө нэг төрхөөсөө ахуулаад найзсан маа найзын хүү эртнэ гэд. Тэгээд манай найз чинь нөгөө хүүтэйгээ очиж Маркусыг аваад тэгээд тэр хоёрыг жоохон гадуур дотор авч яваад тэгээд найзтайгаа байх, найзтайгаа уулзах нь Маркусын хувьд нэлийн зугаатай хөгжилтэй ер нь гоё байсан. Тэгээд Жасмины хувьд болохоор Жасмин угаасаа одоо өсвөр насна угаасаа дотогшоо тийм гадагшаа нээлттэй биш. Нээлттэй ганц ярьдаг хүн нь аав нь баггүй. Надтай ч тэр нээлттэй ярьдаггүй. Тэгэнгүүт чинь аав ээжээсээ хол тэгээд тэнд ингээ Монголд очингууд монгол хэл мэдгүй бүрэг, дотогшооно, ичимхий, өсвөр нас гэдэг ингээ бүх юм давхцсан.
Жасмин ерөөсөө л ийм зүгээр л утсаа хараад та. Би эндээс хүүшээ над хүүхдээ чи утсан гэтэрлээ аль утсыг авалтаа юм чинь. Тэд нэр нөх хүний хүүхдэд нэг юм хэлж чадахгүй гомдчих вэ яаж вэ аль утсыг авъя гэхлээр одоо юу яах байлгүй гомдох байлгүй одоо яана гэл ингээл юм хэлж чадахгүй. Тэгэнгүүт нөгөөх нь бүр 24/7 утсаа үзээстэй. Уйдастай гар жоор ингээ үеэлүүдтэйгээ найзал үеийнх нь охтууд зөндөө байгаа байхгүй юу? Уул нь бол Монголд байгаа охтууд чи аюу адтай. Монголд байгаа охтуудын өсвөр насн бас өдр гэж тийм эмо байдгийм үгүй юм уу? Надад л байхгүй санагцсан. Бүгдээрээ амар адтай тийм ингээд сэргэлэн ингээ Монгол охтууд чи жавчуу хийсэн ийм охтууд байгаа байхгүй юу? Тэгээд аюу гоё ингээ нээлттэй ингээ ярьдаг. Тэгсэн тэгээд ингээд ийм тийм гэдэг ингээ ярьдаг. Тэгсэн чинь манай Жасмин бүр ингээ дотгошооноо дуугай одоо тэгээ ер нь энэ зан чанар ер нь бол багын тим ингээд сэргэлэн адтай тим бишэлтэй үндсэн зан чанар нь ерөнхийдөө тийм дуугаад тийм хөвгт тахгүй юу. Тэгэнгүүт чинь өсвөр насны юм нийлээд бүр нөгөө хөвгтөж байхгүй болгочтой юм. Тэгээд ерөнхийдөө Монголд нэлээд уйдсан байх. Уйдах гэхээсээ илүү утсаа үзээд тэр хүүхдэд бол маш гоё байгаа л да. Утсын бойл гэж шил хүн байхгүй. Чи тийг алуу гэрээ цэвэрл алуу чи тийм юм хий гэсэн хүн байхгүй. Тэгэхээр чи тэр хүн чинь хамгийн хайртай дуртай нэг утсаа үзээд видеогоо үзээд одоо юу гэдэг ингээд утастайгаа 24/7 унтахтааш тэр сэрэгтэйш тэр ингээд байж байгаа. Тэр хүүхдэд бол маш гоё байгаа. А миний хувьд болохоор Жасмин хийх юм олдохгүй. Жасмин яста хамгийн тэнэг байсан нь Жасмин гэж би хэлнэ. Тэгээд эмээгийн хувьд бол манай хүүхдүүдийг маш ажилгүй байна. Хоёр томыг ажилд сурах гэж хэлсэн. Тэгээд орооч хураахгүй байна. Та хоёр бүр бүх юмын өмнөөс нь хийсээр хагаад энэ хоёр хүүхдийг бүр ажилгүй, анкаагүй ийм болгосон байна гэсэн. Тэгээд тэр бол яг угаасаа үнэн бит хоёр юу ч хийлэгдэггүй. Угаасаа хүүхдүүдтэйгээ бараг худалч хүнд тулж ярих цаг зав байхгүй өнгөрлөө сүүлийн хэдэн жил. Тэгэнгүүт чи хүүхдүүд өстой жинхэнэ хаягдана гэдэг шиг яг хаягдаж ингэж сүүлийн хэдэн жил ингэж өнгөрсөн. Тэгэнгүүт чинь хүүхдийн хүмүүжил, боловсрол, ажил, төрөл, анкаатай байх гэдэг юм чинь бүгд өнгөрч байгаа байхгүй юу? Осолтгүй өглөө хичээлд нь явуулж байгаа юм. За мөр бүтэн гэдэг шиг нөгөө цэвэрхэн хувц өмсөд хувцсан цэвэрхэн байна уу? Угаачж байгаа юм. За гэрт хоол байна уу? За хоол идсэн үү л гэж байгаа. Осолтгүй. Тэрнээс бусдаар бол ерөөсөө ч энэ хүүхдүүд минь яаж нээж ийн хэвээр хүүхдүүд үнэхээр хаягдсан. Тэгээд ээжийг тэгж хэлэхээр бид хоёр үнэхээр тийм юм чинь үнэгээсээ. Тэгээд бид хоёр энэ ирснээс нь хойш одоо ажилд сургаж байгаа. Өөрсдөнд нь тохирсон тийм ажлуудыг хуваарлаад ингээд өөрсдийнх нь ажлуудыг хийлгэж байгаа. Тэгээд дараагийн болоогоор та нартай танилцуулаад явна за. Тэгээд ерөнхийдөө бол иймэрхүү. Тэгээд сэтгэл бол Монголд өнгөрүүлсэн хүүхдүүдийн сэтгэл маш гоё. Миний хувьд бол бүр 1000%. 100% гэдэг бол минийхээр бол 1000% маш гоё байсан. Тэгээд хүүхдүүдтэйгээ санаагүй юм шиг санагдаад исэн чинь яг ирсэн өдөр нь маш их сансан. Бүр ингээд маш гоё байсан. Тэгээд тэр рилийг би оруулъя. За нэг тиймэрхүү сонин сайхантай. За би миний obvious мөн хөрлөө. Жохон зүрийн бал хийгээд сүү хийгээгүй сүү байхгүй жохон би нөгөө нэг хавьяасаа буцалсан ус нэг дэвтээгээд тэгээ сүү хийгээд иддэг байхгүй өөр ямар нэг юм хийхгүй. Эсвэл самрын тос ч юм уу самрын тос хийгээд тэгээ сая болохоор сүү байхгүй учраас нөгөө гочи бэрээ хийгээд тэгээ нөгөө юу хийсэн зүрийн бал жоох хийсэн. Амар гоё. Тэгээд дараагийн блогоор ресторанныхаа талаар ярилцъя за. Тэгээд Монголын сонь сан гэвэл ерөнхийдөө тиймэрхүү байна. Манай хүүхдүүд хөдөө явсан, морь унсан, тэмээ унсан, Монголд наадмыг очиж үзсэн, Монгол наадмын стадион дотор орж үзсэн. Тийм
манай хүүхдүүдийг Монголд очиод нэг 20 хоног явахад Анука Монгол явсан. Тэгээ сүүлийн 1 сар нь 20 хоног нь ерөнхийдөө Анукатай байсан гэсэн үг. Тэгээ Анука ч гэсэн Монголд маш гоё байсан, плейтайм үзсэн, наадам үзсэн. Анукагийн хувьд болохоор Монгол руу очиагүй 14-5 жил болсон. 14 жил болсон байгаа байхгүй. Тэгээд Монгол руу очисон 13 жил юм. 13-4 жил юм. Тэгээд Монгол руу очисон, нэмээтэйгээ уулзсан. За Доронт руу явсан. Доронтод очиад өвөөгийнхөө газар дээр очисон. Тэгээд Анука юу лээ? Монгол нь плей таймыг үтсэн. Гол нь зөндөөх ярьсан баггүй тэрийг. Монгол гоё байна гэсэн. Тэгээд нэг тиймэрхүү. Дараа жил болохоор би 4 хүүхэд аваад 4 багыг аваад Монгол явна. Анука сүгэ 2 үлдэж ажиллаа хийн гэсэн төлөвлөгөөтэй байгаа. За тэгээд блогтойгоо хамт байсанд баярлалаа. Монголын сонь сайхан, хүүхдүүдийн сонь сайхан гэх юм бол нэг иймэрхүү байна. Гэхдээ яриаггүй үлдсэн байх юм бол дараагийн блогоор санахаараа яриа. За түр бай. Bye.